Монголын жуда бүхий холбоо. Монголын анхны олимпийн медалийг бидэнд авчирсан жуда бүхий экспорт. Хөгжлийн шин шатанд хүрч дэлхийн 14 жингийн эхний аравт Монгол тамирчид өнгөлж байна. Жуда бүхийг сонирхогч мянган мянган залуус төв дэлхийд улс эх орныхоо нэрийг дуурсгах ирээдүйн их аваргуудад зориулж жуда бүхийн эх ордонг Монголын бүх ард түмнийхээ дэмжлэгтэйгээр бүтээн босгох гэж байна. Дэлхийнүүдийг сэртхийлгсэн Монгол жудачдын алдрыг сүндэлж дээлтэй Монгол түмний бүхөө хүндэлдэг сэтгэлийг дээдлж жаргал дэлгэрсэн Азийн магнат сүндэрлэх жуда бүхийн гигэн ордон босно. Бүхийн хиймэр ивээх болтугай.